Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын ерөнхийлөгчийн 2018 оны 4-р сарын 6-ны өдөр өргөн мэдүүлсэн Монгол Улсын хүүхэд бүрд хүүхдийн мөнгөнд тэтгэмж хүүхдийн мөнгө олгох тухай Монгол Улсын хурлын тогтоолын төсөл болон Монгол Улсын засгийн газрын 2018 оны 4-р сарын 10-ны өдөр өргөн мэдүүлсэн хүүхдийн мөнгөнд тэтгэмжийн хамар хүрээг нэмэгдүүлэх талаар авах харах хэмжээний тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслүүдийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэсэг асуудлыг 2018 оны 4-р сарын 27-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлэлцээд анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын оронд шилжүүлсэн билээ. Төслүүдийг нэгтгэх нь нэг төсөл болгон хэлэлцүүлэхийг хууль санаачлагчид зөвшөөрсөн тул Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 16-р зүйлийн 16-гийн 4-р хэсгийг үндэслэн төсвийн байнгын хороо 2018 оны 5-р сарын 2-ны өдрийн хуралдаанаараа дээр хоёр тогтоолын төслийг нэгтгэх нь нэг төсөл болгон байнгын хороо нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх бэлтгэл ажлыг хангах үүрэг бүхий ажлын хэсгийг Улсын хурлын гишүүн Амар Зэя, Баасанхүү, Батцандан, Батүмөр, Нарантуяа, Оюун Хоол, Тэмүүлэн нарын бүрэлдэхүүнтэйгээр байгуулж ажиллаваа. Төсвийн байнгын хороо 2018 оны 5-р сарын 16 болон 24-ний өдрүүдийн хуралдаанаараа ажлын хэсгээс нэгтгэж боловсруулсан төслийн анхны хэлэлцүүлгийг явууллаа. Ажлын хэсэг 2018 оны 5-р сарын 3, 10, 16-ны өдрүүдэд тус тус хуралдаж санал дүгнэлт гарган байнгын хороонд танилцуулсан юм аа. Хууль санаачлагчдын өргөн мэдүүлсэн тогтоолын төслүүдийн үзэл баримтлалыг алдагдуулахгүйгээр доорх 3 зарчмын 3 асуудлыг ажлын хэсэг санал дүгнэлтэндээ тусгажээ. Үүнд 1-д Улсын засгийн халамжийн санд 2018 онд төсөвлөсөн 375 тэрбум төгрөгийн эх үүсвэрээр хүүхдийн мөнгөнд тэтгэмж, ахмад дайрчин, алдар цолтой ахмад насны хөнгөлөлт, урамшууллын зардал, насны хишиг, алдар тэхийн одонтой эхчүүдийн тэтгэмж, цалинтай ээж хөтөлбөр болон ядуурлын төвшөнтэй нийцүүлсэн халамжийн шин хөтөлбөр зэргийг санхүүжүүлэхээр батлагдсан байна. Тиймээс хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг хүүхэд бүрд олгоход шаарддагдах нэмэлт санхүүжилтийг одоо хэрэгжиж байгаа дээр халамжийн хөтөлбөрүүдийн хэрэгжилтийг зогсоох эсвэл хамар хүрээг нь бууруулж шийдвэрлэх боломжтой. Харин ядуурлын төвшөнтэй нийцүүлсэн халамжийн шинэ хөтөлбөр зориулсан 41 тэрбум төгрөгийн эх үүсвэрийг хүүхдийн мөнгөнд тэтгэмжийн хамар хүрээг 80% болгон нэмэгдүүлэхэд зарцуулах нь хуулийн хүрээнд боломжтойг дүгнэлтэндээ тусгасан байна. Хоёрт, хүүхдийн мөнгөнд тэтгэмж авах хүсэлттэй өрхийн судалгаа хийж хүсэлт гаргасан иргэдэд хүүхдэд хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг олгох асуудлаар олон улсын холбогдох байгууллагуудтай зөвшилцөж Монгол Улсын засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн биелэлтийг хангахан ажиллахыг засгийн газарт даалгах. Мөн гуравт хүүхдийн мөнгөнд тэтгэмжийн хамар хүрээг үе шаттайгаар нэмэгдүүлж цаашид хүүхэд бүрд олох асуудлыг судлан саналаа холбогдох хууль тогтоомжийн өөрчлөлтийн хамт улсын хурал танилцуулахыг засгийн газарт үүрэг болгон төсөл тусгах саналтай байгаагаа дурдсан байна. Ажлын хэсэг зарчмын дээрх асуудлуудыг тусган улсын хурлын хоёр тогтоолын төслийг нэгтгэн хүүхдийн мөнгөнд тэтгэмжийн хамар хүрээг нэмэгдүүлэх талаар авах харах хэмжээний тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийг боловсруулан Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 16-р зүйлийн 16-гийн 7-р хэсгийг үндэслэн байнгын орны хуралдаанд танилцуулсан юм а. Байнгын орны хуралдаанаар нэгтгэсэн тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Батнасан, Батсандан, Бямцогт, Мөнхбат нарын гаргасан зарчмын зөрүүтэй санал нь зохицуулах харилцааны хувьд ижил байсан тул өрхийн мэдээллийн нэгдсэн санд бүртгэгдсэн өрхийн 0-18 хүртэлх насны хүүхдийн мөнгөнд тэтгэмж авах хүсэлт гаргасан хүүхэд бүрд хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг сар бүр бэлэн мөнгөөр олох нь зүйтэй гэсэн томьёолоор санал хураалгахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжээгүй болно. Мөн Улсын хурлын гишүүн Батцандан төслийн 2-4-р дэд заалтыг хүүхдийн мөнгөнд тэтгэмж авах хүсэлт гаргаагүй улмаас улсын төсөвт үлдэх зөрүү мөнгөөр хүүхдийн хөгжлийн сан байгуулж хүүхдийн хөгжилд хөрөнгө оруулалт хийх асуудлыг судалж холбогдох хууль тогтоомжийг боловсруулан улсын хурал танилцуулах гэж төслийн 2-2-р дэд заалтыг нийгмийн халамжийн тухай хуулийн 3-1-11 заасан босох шугамын харгалзах оноог шинжлэх гэж тус тус өөрчлөлт санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжээгүй болно.
ажлын хэсгийн нэгтгэн боловсруулсан улсын хурлын тогтоолын төсөл болон хуралдаанаар улсын хурлын гишүүдийн гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэн төргүүллээ. Нэгтгсэн төсөлд Монгол Улсын засгийн газрын өргөн мэдүүлсэн төсөл тусгагдсан хүүхдийн мөнгөнд итгэмжийн хамрах хүрээг 80% болгох асуудлыг Монгол Улсын ерөнхийлөгчийн өргөн мэдүүлсэн төсөл тусгагдсан хүүхдийн мөнгөнд итгэмж авах хүсэлт гаргасан хүүхэд бүрд олгох асуудлыг асуудлын их усрийн талаар холбогдох олон улсын байгууллагатай зөвшөөрөх үе шаттайгаар шийдвэрлэх замаар хүүхэд бүрд олгох асуудлыг судалж саналаа холбогдох хууль тогтоомжийн өөрчлөлтийн хамт улсын хурал танилцуулах үүргийг засгийн газар таалахар тус тус төсөл тусгасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хүүхдийн мөнгөнд итгэмжийн хамрах хүрээг нэмэгдүүлэх талаар ав харах хэмжээний тухай болон Монгол Улсын хүүхэд бүрт хүүхдийн мөнгөнд итгэмж, хүүхдийн мөнгө олгох тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслүүдийг нэгтгэсэн хүүхдийн мөнгөнд итгэмжийн хамрах хүрээг нэмэгдүүлэх талаар ав харах хэмжээний тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаар тус байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.